За, бүгдээрээ сайн байцгаана уу? Өнөөдрийн live маань эхэлж байна. <laughs> Пүүжээ нацгаа ямар хөөрхөн юм бэ гэнэ. За, баярлалаа. Яриад байгаач. Хаана тийм коммент байгаа? Үгүй чи дугаагаач цааш. За, live маань үргэлжилж, сайхан share хийгээд өгөөрэй. Аацаг ануун гоо ямар гоё өтгөн үстэй юм бэ гэнэ. За, баярлалаа. Худлаа яриад байгаач. Хаана тийм коммент байгаа? Худлаа яриад байх юм та тэглээж халзан мэт. <laughs> За, live маань жоохон гацаад байгаа шиг байна. Эргээд ороод ирье. Чи одоо яах гээд байгаа юм бэ? Аа? Би одоо том болцсон. Чамтай тоглохгүй. Цааш гар. Миний өөрөөс гар. Аа. Би таны live аар чинь Солонгосоос орж ирсэн газтай газгүй усанд хэрэглэж болдог Pop Gap гээд гоё ундаагаа найзуудаа гайхуулмаар байна штэ. Йоо, чи наадах өөрийнхөө live маягаар гайхуулдаг уу? Аа? Миний өөрөөс гар. Дараа тийм. Чи яагаад байгаа юм бэ? Хөөш яава миний охин яа? Өө яах гээд дүүгээ зодоод уйлуулаад идэм бэ чи одоо аа? Миний хүүхдүүдээ наашаа хүрээд ир дээ. Ясаа. Аав нэг хүн нэг охиндоо энэ хар даа ийм гоё уудаг жимс авчирсан. Наа чи яад яаваа? Энэ ямар ч нэмэлт сахаргүй за юу. Дээрээс нь хугацаа уртсагчгүй, өнгө оруулагч бодисгүй. Тэгээд дээрээс нь А, Б, Д, Е гээд бүх төрлийн витамин агуулсан ийм гоё ундаа байхгүй юу миний хүү. Энэ чинь сүүлийн үед эрүүл мэндэд анхаардаг, хүүхэддээ хайртай, жингээ барьж байгаа хүн болгон хэрэглэж гин гэдэг юм цаагуур чинь. Энэ хар даа аав нь ингээ хайрцгаар нь аваад тавьсан. Миний хүүхдүүд сайхан уугаарай за юу. За, ааваа. Энэ ингэдэй. Ингээд таглаад дараад сэгсрээд ингээл болоо шүү дээ. <laughs> Ястай амархан байгааз. Аав нь одоо хүүхдүүддээ энэ хамгийн эрүүл гэсэн хүн сайн болгоныг л авч өгч байна. Миний хүүхдүүд харин аавынхаа ачийг яаж хариулах билээ? Онц сурж. Яг зөв миний хүү. Алей аавдаа дэвтрээ аваад ир аав нь харъя. Маа. Алей аав. Хөө миний хүү чи онц авсан байж штэ. Ямар мундаг хүүхэд вэ? Алей аав нь үнсье наашир. Онц авсан. Ёстой мундаг байна миний хүү. За аавдаа дэвтрээ аваад ир миний охин. Алей. Өө миний охин чи одоо ингээд муу сураад иж болохгүй шүү дээ. Гоё агаа шигээ ингэж онц сурна шүү за юу миний охин. Хичээлээ сайн шүү за юу. Агаа шиг үү? Тий яг агаа шигээ. За. Тэгвэл ааваа би яг агаа шиг танд үзүүлэхээсээ өмнө бүх дүнгээ засдаг мундаг хүн болно. Аа? Чи аавын хамгийн хайртай аягийг хагалчлаа ш. Аав! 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 Үзмээ таны аяыг хагалцсан. Үзмээ хагалцсан. Оо чи одоо дээдэх тоотгоо харж байхад яадаг юм дээ? Харин. Өө хүний аяга хагалаа хийцэн байх юм аа. Аав хайртай аягийг. Ааваа. Агаа сая танд намайг аяга хайгалсан гэж хэлсэн үү? Тийм ээ миний охин. Сая агаа тэгж хэллээ. Хөөрхий дөө миний мах. Дандаа л загнуулж зодуулж явах юм. Би бүр ахыгаа өрөвдчихлөө ааваа. Хэдий би энэ аягийг хагалаагүй ч гэсэн би хагалсан гэд хэлчихье. Та битгий миний ахыг загнаарай. Намайг л загна. Миний охин чинь яасан сайхан сэтгэлтэй юм дээ. Харин энэ ах нь дандаа л худлаа хов зөөж явах юм даа. Хөөе агаа, та юу хийж байгаа юм бэ? Хоёулаа тоглоё л доо. Үгүй ээ. Би чамд гомдсон. Би чамтай тагс тоглохгүй за. Яагаад? Чи дандаа л миний хийгээгүй юмнуудыг намайг хийсэн болгоод загнуулж байгаа сте. Яагаа би дахиж тийхгүй. Та намайг уучлаарай л доо. Би чамайг уучлахгүй. Чи цаашгаа яв. Хэрвээ та намайг уучлах юм бол би танд энэ pop cup-ын дөрвөн төрлийг өгнө шүү. За яах. Баярлалаа миний дөө. Чи уухгүй юм уу? Би уухгүй байгаа та минь уу за юу? За. Хөөе. Ахын чамайг уучлсан. Миний дүү харин дахиж ахыгаа хийгээгүй юмнуудыг хийсэн гэж аав битгий намайг загнуулж байгаарай за юу. Би танд хэлсэн штэ би дахиж тийхгүй амласан биз дээ. За баярлалаа миний дүү. Энэ ээжийнх нь турх гээд ууж байгаа pop cup-ыг хэн уугаад дуусчихваа? Өөрсдийнхөө ууж дуусгасан бол энийг ууж болохгүй гэж хэлээд байгаа чинь. Үгүй ахын энд юу болоод байна вэ? Би таны хийгээгүй юмыг чинь хийсэн гэж хэлэхгүй гэсэн болохоос хийсэн юмыг чинь нууна гэж хэлээгүй байх аа. Аав! Агаа ууцсан сууж штэ.